За өнөөдөр энэ ерөнхий сайдын оруулж ирж байгаа шин сэргэлтийн бодлогыг бол дэмжиж байгаа. Ер нь бол ерөнхий сайд сая тавьсан илтгэлдээ бол аль болохоор төр саад болохгүй бай гэдэг энэ одоо үг маш оновчтой. Бас энэ нэг 6 зүйл том төсөл одоо нэг урагшлах ийм үүд хаалга нэгдэж байна гэж бодож байна. Тийм учраас манай их хурлын гишүүч гэсэн энийг бас урдан дэмжиж ингээ гаргачих бах. Ингээд ч одоо Монгол улс нэг хөгжих, урагшлах нэг жоохон үүд хаалга нэгдэх юм боломж олцоо бүрднэ. Тэгээд дээрэс нь бол одоо дэлхийн нийтээрээ тээвэр логистик юм хямралд орчиход байгаа. Монгол улс ч ялгаагүй. Тийм учраас өнөөдрийн энэ 6 зүйл заалтад бол энэ дэд үтс тэр дундаа энэ хил орчмын төмөр замыг хөгжүүлэх, экспортын төмөр замыг одоо хурдан дүргэн тавих асуудал бол хамгийн чухал зүйл байгаа. Тийм учраас энийг бол мэдээж энэ том бүтээн байгуулалтыг бол төр дангаараа хийж чадахгүй учраас төр хувийн хвшлийн түншлэлийн өрөөнд энэ ажлуудаа одоо хурдан эхлүүлмээр байгаамаа. Хоёрдугаар нь эрчим хүчний хүйсвэрээ яаралтай нэмэгдүүлэх хэрэгтэй. Энэ шалгаагүй бас нэг төр хувийн хвшлийн түншлэлийн өрөөнд одоо энэ асуудлаа бас шийдэх нь зөв байх гэж үнж байна. Дээрээс нь усны байгалийн хэд дамжуулах асуудал сая Оросын холбооны улсууд ерөнхийлөгч айлчлах үед бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч бол энэ техник эдийнсийн үндслийг хийж дууссан гэж албан ёсоор одоо хэлж байна лээ. Тэгэхээр энэ ажил ч гэсэн бас нэлээд урагшлах бах. Тэгээ энэ орж ирж байгаа зүйл заалтыг шин сэргэлтийн бодлогыг маш оновчтой хурдан явуулахын тулд саяны одоо ерөнхий сайдын хэлж байгаа нь том төслүүдийг үл тендергүй шууд гэрээ хийчих ийм одоо боломж олцоо үүд хаалгыг нээж өгөхгүй бол ингээд бид энэ тендер яриад тэгээд энэ хавар болноо. Тэгээ хавар ингээд тендертэйг нь ноцолцоруугаад намар болно, ингээд хийсэн ч юм байхгүй. Тийм учраас энэ асуудал дээр бас энэ асуудлыг бас засгийн газарт эрхийг нь өгчих нь зүв баха гэж бодож байгаа. Мөн одоо энэ дээрэс нь одоо энэ Зүүнбаян таван толгойн төмөр замыг нэгдүгээр үр ашигтай байлгахын тулд би энэ байгаль орчны сайдад зөрүүд хэлж байна. Энэ цагаан цавын усыг ашиглах хэрэгтэй шүү. Өмнө говьбол ус байхгүй. Цагаан цавын ус яг тэр Зүүнбаян таван толгойн зам дээр зам дагуу байгаа учраас энд нүүрсээ угаагаад тэгээ урагшаа Зүүнбаян хангийн замаар ингээ гаргавал илүү өрөөгөөчтэй зардал багтай юм байна гэж үзэж байгаа. Энийг бас та нар тооцоолоод үзээрэй. Ер нь цаашдаа Зүүнбаян ханги мандлын төмөр зам тавигдсанаар бол энэ таван толгойн нүүрсний экспортын 30-40% бол энэ төмөр зам бол яг өөр дөр үүрч авч явах ийм бололцоотой гэсэн ийм тооцоо байгаа. Тийм учраас цаашдаа ч гэсэн бас энэ олон төмөр замуудаа ялангуяа босоо тэнхлэгийн төмөр замуудаа бас ашиглалтанд оруулах ёстой. За дараагийн дугаарт бол энэ Алтан ширээний ажилтнуудын парк дээр энэ нүүрс угаах, төмөр баяжуулах, юу нойтой аргаар баяжуулах, коксийн үйлдвэр, тэгээ ганц ширэм хайлуулах үйлдвэр гэдээ ингээд баригдаад эхэлж байгаа. Тэгм учраас энэтэй холбогдуулаад би уулуурхан сайдаас нэг юм асуух гээд байгаа юм. За ингээд нүүрс угаагаад коксжуулна гэж баахан хөрөнгө оруулаад үйлдвэр барьчлаа. Гэтэл өмнө говьёс яаж нүүрсээ авах юм бэ? Энэ нүүрс авахын тулд энэ юугаа амнаатаа яаж шийдэх юм бэ? Амнаатыг шийдэхгүй бол энэ боловсруулах үйлдвэрүүд чинь дарамтанд орох. За, ирээ хоёр уулуурхан хүнд үйлдвэрийн сайд гэлэнгийн яндоо хариулна. Дараа нэг минут тодруулна. За, байгаль орчны сайд бас хариулна. 94 дараа. За, гэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За, энэ Алтан ширээгийн цогцлбор ажил бол за сайн явж байгаа, та бас мэдчихэж байгаа. Би нэг сараар өрөх хугацааны өмнө очиод ирсэн. За, нүүрсний хувьд бол та өмнөс биднес энэ талаар ярилцж байсан. Эрдэнэс том толгойн үйлдвэр бол нүүрс борлуулах энэ нөхцөл нь болохоор бол гадаад дотоодынханд бүгдээр нь нийцлэгэн байгаад байгаа. Үндсэндээ бол нэг барьцаа мөнгө нэгтэй. За, тэгээд нөгөө юун зарладаг. Дамжаа сайтараа дамжуулаад зарладаг. За, манад энэ боловсруулах чиглэлийн үйлдвэрүүд одоо нүүрсний баяжуулах үйлдвэрүүд баригдсан. Энэ нөхцөл байдалд
үндсэндээ бол дотоод зор бараг зарагдах энэ нүүрсний хувьд бол тусдаа өөр журамтай болё гэж ярьж байгаа. Энэ бол дотоодын үйлдвэрүүдийг тэр гадаадын нөгөө нүүрс авдаг компаниудын барьцаа мөнгө за мөн одоо тэр уурчлагаал бүр гээд олон асуудлууд бол нэлээд дотоодын аж ахуйн нэгжүүд бол хүндрэлтэй тусаад байдаг. Энэ дээр болохоор тусдаа өөр боловсруулах үйлдвэрүүдэд дэмжсэн ийм одоо бодлоготой журам байх хэрэгтэй гэж үзэж байгаа. За энэ амнатын асуудал бол сүүлийн үед одоо энэ маш их яригдж байгаа. За энэ тал дээр бас одоо манай энэ асуудлыг тавьсан дотоодын нүрс баяжуулах үйлдвэр, за нүрсний компаниудын аж ахуйн нэгжүүд, за мөн одоо сангийн ам бас энэ ажлын хэсэгт бас хүн орсон байж байгаа. Бид нар хамтраад энэ дээр бол ажиллаж байгаа. Үндсэндээ нүрснийхээ стандартуудыг бид нар хятадын стандартуудтай харьцуулаад ордууд нь болохоор ямар ордоос ямар стандартын нүрс гардаг, ямар чанартай нүрс гарч болох юм бэ гэд. Өнөөдрийн проблем юу вэ гэвэл ижил калоритой нүрс дэгдмэхээ бодис өөр, үнслэг өөрөөс хамаарад үн өөр өөр байгаад идэг. За манай сангийн амны зарлж байгаа жишгүн дээр болохоор голцоо хөвчлэн бас одоо энэ калоритой нь холбож үн зарлаад идэг. Дотор олон янзын ялгаа байгаад идэг асуудал байж байгаа. За тэр яг одоо энэ боловсруулах үйлдвэрүүдийн энэ амнааттай холбоотой асуудлаар Ашмтлын тухай хуулийн шинжилсэн найрлага дотор төсөл дотор суусан байж байгаа. За амнаат давхардна гэдэг асуудлыг бас үлгээд бас энэ угаасаа анх гарахасаа ахуулаад үндсэн хуулиар ороод энэ ширэгцсэн асуудал. Боловсруулах үйлдвэрүүд бол татвар төлөх ёстой. Гэхдээ амнаат давхардуулж биш. За экспортын татварч байдаг юм уу? Ийм төрлийн татвар байх ёстой гэсэн төсөлт бол анхны байдлаар суудж явж байгаа. Ашмтлын тухай хуулинд. За баярлалаа. 94 байгаль орчны сайд хариулна. За, дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. Цагаан цавын усыг ашиглахтай холбоотой асуудлыг одоо тодруулж хэлэхэд ер нь бол өнгөрсөн жил усны нөөцийг тогтоосон байгаа 800 литр секундээр тогтоосон. А цаашдаа говийн бүсэд одоо говийн бүсийн аж үйлдвэрийн паркийг болон одоо шинээр ашиглалтанд орж байгаа үйлдвэр уурхайн газруудыг ямар хэмжээний усаар хангах вэ гэдэг техник эдийн засгийн үндэслэлийг өнгөрсөн жил бол хийж дуусгасан байгаа. Тэгэхээр цаашдаа таван толгой болон за мөн тухайн бүсэд ашиглалтанд орохоор тооцоолж байгаа аж үйлдвэрийн газруудыг бол цагаан цавын усаар хангах энэ ажлыг бол техник эдийн засгийн үндэслэлд тусгасан одоо тооцоолыг үндэслэж олгохоор ингэж байгаль орчны яам ажиллаж байгаа. За мэдээж бол ямар үйлдвэрлэлд ямар хэмжээний ус шаардлагатай байна вэ гэдэг нь тухайн үйлдвэрлэлийн процессд гарч байгаа усны тооцоолыг үндэслэж олгоно гэсэн ийм чиглэлээр бас байгаль орчны яам ажиллаж байгаа. Усны үндсэн тооцоолоор за мөн нөөцийн судалгаа бол өнгөрсөн жил техник эдийн засгийн үндэслэлээр бүрэн хийж дууссан байгаа. За Борх үеийн дэлгэр сайхан гишүүн тодруулж асууна. За баярлалаа. Юу энэ Алтан ширийн аж үйлдвэрийн паркт баригдж байгаа энэ үйлдвэрүүд энэ жил энэ коксийн үйлдвэр босох юм аа. Энэ 90 сая долларын өртөгтэй. Тэгээ энэ засгийн газар татвараас нь одоо энэ дээр хөнгөлт үзүүлэх, хойшлуулах ийм асуудал шийдэх үү гэдгийг ерөнхий сайдаас асуумар байна. Хоёрдугаарт бол энэ төмөр замын бүтээн байгуулалт, энэ аж үйлдвэрийн бүтээн байгуулалтад бол Монгол улсын олон аж ахуйн нэгжүүд энд оролцож байгаа шүү. Өмнө нь бол Зүүн Баян таван толгойн төмөр зам дээр маш олон аж ахуйн нэгжүүд оролцсон. Одоо ч хийгдэх гэж байгаа энэ төмөр замын бүтээн байгуулалтанд ер нь бол дотоодынхаа аж ахуйн нэгж бас энэ батлаамгалах яамныхаа ажиллах хүчийг ашиглана гэсэн ийм бодлого баримтлаж байгаа гэдэг бас албан ёсоор хэлэхгүй бол энэ уул уурхай энэ төмөр зам одоо бас ажлын байртаа болгодгүй үр өгөөж өгдөг ус ийм буруу ойлголт яваад байгаа юм биш үү? Энэ үл тийм байхгүй шүү гэдгийг бас. За. Ерөнхий сайд тавлах уу, цохлон сайд тавлах уу? За, ерөнхий сайд сүн намсраа юу үрдэн. За, шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд бол бүсчилж үүсэх бодлогыг Дорногов аймгийг бол аж үйлдвэр хүнд үйлдвэрийн бүс болох ийм чиглэлээр ерхий тийм юу гарч байгаа, стратеги гарч байгаа. Оролж ирэх хуулийн дотор бол бүсчилсэн хөдөлгөөний үйлдэл баримтлыг илүү одоо том төслүүдтэй уялдуулах гэдэг ийм агуулга гарсан байгаа. Энэ хүрээнд бол аж үйлдвэрийн энэ паркийн асуудал бол давхар ороод явж байгаа гэж ойлгож байна. За төмөр замуудын хувьд бол бид нар одоо
бүхэл хувилбарыг л ашиглах нь зүйтэй, гол нь цаг алдахгүй байх нь зүйтэй гэж үзэж байгаа. Хувьэмжлэлтэй хамтраад хийх агуулга, за заримыг нь одоо зэвсэг түвшний жанжаастаа борж хийх асуудал, төр аль дээр нь оролцох уу, хөрөнгө оруулагчд аль дээр нь оролцох уу, за мөн одоо хоёр хөрш болон бусад улс орнуудтай ярьж байгаа асуудлууд байгаа. Тэгээ зэрэг зэрэг эхлээл тухайн одоо жишээлбэл бүс нутагт төмөр зам тавигдлаа гэхэд ашигтай болох ажхуй нэгжүүдийг одоо нэг оролцогчтай болгоод тэгээд төр эрхийн өгөөд явах нь бол хамгийн зөв зүйтэй юм алхам байх болов уу? Яг л төрөөс шууд мөнгө гарахгүй. Энийгээ төрх хувьэмжлийн түншлэл гэдэг асуудлаар илүү их одоо гаргаад тэрэн дээр жанжаастай өөрсдөө оролцоод явчих болно. Ер нь бол ийм томоохон бүтээн байгуулалтыг аль ч улс бай. Зүтний жанжаастай буюу одоо батламал салбарын ашигтай нь бол олон улсын жишг л юм байна л дээ. Яг ийм том бүтээн байгуулалтын дээр тэгжиж энэ өөрөө илүү их тийм өгтөг хямд болдог. Тийм учраас энэ дээр мэдээж ашигтай бүх бизнесийн урдуур төр орж болохгүй. Ашиггүй ялангуяа дэд бүтцийн хувьд хувийн хөвшил өөрөө ачаалал авч чадахгүй байгаа газар дээр нь төр дэм болоод хамтарч ажиллах ийм зарчмыг бариад л явах нь бол зүйтэй гэсэн ийм агуулгаар хандж байгаа. За өнөөдөр ингээд бодлого батлагдчихвал шинэ он гараад яг үгээр 3 сараас эхлэх одоо бүтээн байгуулалтын ажлуудыг эрэмблээд за ингээд түүнд шаардлагатай байгаа эрх зүйн орчныг бүрдүүлэл засгийн газар нэг нэгээр нь одоо хөөцөлтөд л явна гэсэн үг. Энэ дээрээ бид нар их хурлтайгаа хамтарч ажиллана. За өнөөдөр ч гэсэн оруулж ирж байгаа нь болохоор энэ том төслүүдтэй холбоотой байгаа асуудлыг их хурлтайгаа бас илүү нээлттэй ярьж ойлголтоо зөвцөлж бас илүү тийм одоо улс төрийн нэг хүсэл эрмэлзлэр явуулах нь өөрөө илүү их тийм дөхөн болох болов уу гэдэг агуулгаар одоо нээлттэй оруулж ирж байгаа. За энэ төсөл бол аль ч засгийн газар бай хинч ерхий сайд бай зайшгүй хийгдэх төслүүд. Тийм учраас одоо энийг бидний хувьд цаг алдалгүй хийгээд явах нь л Монгол улсын эрх ашигт туйлын чухал өмнөх бүх ерхий сайдуудын хийж эхлүүлсэн төслүүд энэ цаг үед миний хувьд залгамжилж одоо үргэлжлүүлээд явж байгаа төслүүд. За дараа дараагийн засгийн газрууд ерхий сайдуудын хувьд ч гэсэн гүцээч хийх ийм л төслүүд гэсэн үг. Ингэснээр л Монгол улсын одоо хөгжлийг боомлогч хүчин зүйлүүд устж иргэн аж ахуй нэгжүүд бүх одоо хүн эдийн засгт илүү идэвхтэй оролцогч болоход саадгүй болох ийм л одоо том агуулгаар явж байгаа дотор таны сая асуусан 3 төмөр зам болон ажилтны парк багтаж байгаа. Тэгвэл дэлгэр сайхан гишүүний ярьж байгаа асуудал завхлан сайда хөрөнгө оруулалтын хуулийн дээр гал нотос чөлөөлнө гэж байгаа юм. Татварын хуулийн дээр байхгүй учраас ингээд зөрчилдөө сангийн ам татварын хуулаа барьдаг. Тэм учраас энэ үйлдвэрлэлийн чиглэлийн хөрөнгө оруулалтын энэ тоног төхөөрөмж юм оруулж ирж байгаа юмнуудыг гал нөтөсөн чөлөөлдөг тийм хөрөнгө оруулалтынхаа хуулийг дагаж мөрдөх юм гээд энэ шинжилгээний бодлогоор хэлвэл үйлдвэрлэл аж үйлдвэрийн сэргэлт чинь тэрнтэйгээ уялдах талаар нэмэлт хуулинд оруулж болно. Хөрөнгө оруулалтын хуулиа дагнаа л гэж зарчим тогтчихтал болчих юм байна л даа. За ингээд Хавд Исламын байдлагаа гэж